Сайн байна уу? Сайн байна уу? Та галын байгууллагаар одоо хэр удаан үйлчилж байгаа вэ? За, би галын байгууллагаар 2011 оноос хойш үйлчлүүлж байгаа. Ойролцоогоор нэг 15 жил орчим үйлчлүүлж байна. Галын байгууллагт энэ хугацаанд одоо хэрхэн мэдүүлж ирсэн бэ бараагаа, одоо яг хэрхэн мэдүүлж байгаа вэ? За, өмнө нь бол би бараа бүтээгдэхүүнээ цаасан хэлбэрээр аваад гаалийн байгууллага дээр ирж бараа бүтээгдэхүүнээ бүрдүүлэгчээр бүрдүүлдэг байсан. За, өмнө түрүү жилээс авахуулаад гаалийн байгууллагт цахимаар мэдүүлдэг болсон. Тэгээд цахимаар мэдүүлэхдээ дан системээр нэвтэрч ийм Монголиогоор дамжуулаад гааль цэгийн манаар бараа бүтээгдэхүүнээ мэдүүлж байгаа. Энэ системээр одоо мэдүүлэхэд танд ямар давуу талууд бий болж байгаа вэ? За, давуу тал гэх юм бол нэгт бол ажлын байран дээрээс, офис дээрээс би мэдүүлж болж байна. Хоёрт гэх юм бол цаг хугацаа хэмнэж байна. Энэ галын байгууллага руу явахгүй цаг хугацаагаа маш хурдан хэмнэж чадж байна. За, гуравдугаарт бол гааль цэгийн мэнээр цахимаар мэдүүлж байгаа нь биднүүст бол мөнгө санхүүгийн хувьд маш их хэмнэлт авчирж байгаа. Энэ систем нь бол үнэ төлбөргүй байдаг учраас маш их давуу тал үүсэж байгаа. Гаалийн ерөнхий газар.